Бүгднээ нэгтгэсэн төрлийн айлтгал хийж байгаа Монгол улсын ерхлэгч ухнагийн хөрсгд бүгд дарамттай дөрвөн улсын төрлийн зөвлөлийн ерхий сайд Лиг Өчөөний Хятадын ардын хуралгийн ордонд баралхлаа. Ерхлэгч төрлийн айлтгалын өндөр төвшинд зохион байгуулж найрсаг халуун дутна хүлээ авч байгаа Хятадын засгийн газарт талархал илэрхийлээ. Монголын дундад чинэлэг нийгмиг бүх талаар зогцлоох ихний 100 жилийн зорилтоо амжилттай эргүүлсэн Хятадын коммунист нам Хятадын засгийн газарт өмнөд баяр хүргэлээ. Бүгд найрамд <губэнэрэн> төгтөлтөд арт уулс тай сайн хөршийн найрц харилцаа харилцан ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх нь Монгол улсын гадаад бодлогын тэргулэх чиглэл болохыг Монгол улсын эрхлэгч тод толоо. Цаашид улс төрийн итгэлцэл харилцан ойлгоцлыг нэмэгдүүлж, худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг эрчимжүүлэн хоёр улсын хөгжлийн бодлогын уялдааг хангах нь чухал болохыг Монгол улсын эрхлэгч хур ус хонцлоо. Түүнчлэн төрийн тэргүүн нарын хурцэн тохиролцоог бодит ажил хэрэг болгоход хоёр улсын засгийн газар нэгт хамтран ажилна гэдэгт итгэлтэй байгааг илэрхийлээ. Монголын үри төрийн зөвлөлийн ерөнхий сайд Лиг өчвөн на Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэхгүй энэ удаагийн айлтгал Монгол хятадын ижүүр стратегийн түншлэлийн харилцааг бэхжүүлэхэд чухал ач холбогдолтой болохыг онцоллоо. Тэрээр хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг бүхэл салбарт өргөжүүлэн хөгжүүлэх, дэд өндөр түвшнэд хэрэглцэн тохиролцсон асуудлыг хэрэгжүүлэхин төлөө хүчин чармалт гаргаж ажилагаа илэрхийллээ.